За баярлалаа. Энэ үндсэн чиглэлийг 2017 онд 2 жилийн өмнө баталсан юм аа. Тэр үед энэ үндсэн чиглэл чинь хэрэгтэй юм уу хэрэггүй юм уу гэж баахан яриа болсон л доо. Тэгээ нэгэн баталсан. Яг үндэ бол үндсэн чиглэлийн биелэлт тэр яриад байгаа 60 хэдүү байхгүй л дээ. Яг бодит байдлаар бид нэр тооцоход 32.3%. 32.3% гэдэг бол үндсэндээ юм хийгдэг үл гэсэн үг. Би энийг юугаар тайлбарлах гэдэг юм гэхээр энэ үндсэн чиглэлийн үр дүнд одоо 2 жилийн хугацаанд хийгдсэн ажил, энэ эдийн засгийн өсөлт иргэдэд хүртээмжтэй байх тухай асуудлыг бид нэнд ярих хэрэгтэй. Түүнээс гой тоо, гой үг бол өнөөдөр ард түмний эцэг задахгүй шүү дээ. Би дөрвөн юм дээр санагдаад байгаа. Юу гэхээр эргэн хүн бол өсөхгүй байх хэрэгтэй, орон сууцтай байх хэрэгтэй, хүлдэхгүй байх хэрэгтэй, ажилтаа байх хэрэгтэй. Ийм л дөрвөн юмыг төр нөхцөл болцоог нь нөхцөлдүүлжих үүргийг л хүлээж байгаа шүү дээ. А өнөөдөр энд саяны ярьсан миний дөрвөн зүйл бүгд эсрэгээр явсан. Яг бодит амьдрал бол ийм байна. Одоо яг үнэтэй холбоотой асуудал хүнсний барааны 100 мэрийн барааны 70% нь өссөн. За сая бол ярьж байгаа тэр мах цах тэр шатхуун гэдэг өлөг утлаа ярьж байгаа. Эрчим хүчний асуудал, эрчил хүндрэхэд юу болох вэ гэдэг асуудал тодорхойгүй болсон. Аудитын дүгнэлтэнд бичсэн. Эрчим хүчний хүчин чадлыг өргөдөх талаар 335 мегаватт өсөх ёстой 3 төрлийн ажил эхлэн хангалтгүй байх тухай. Хөлдөх магадлал байна уу? Байна. Дараагийн асуудал. Орон сууцны ипотекийн тухай асуудал. Орон сууцтай болох асуудал эрчимтэй явж байснаа үндсэндээ зорилттод төвшөндөө хүрээгүй хангалтгүй болсон санхүүжилт дутсан. Би яг аудитын дүгнэлтэнд өгсөн юм ярьж шүү. Дараагийн асуудал. Ажлын байрны тухай асуудал. 4.8 их 80 төгрөгийг өөрөөр хэлбэл Монгол улсын төсвийн бараг 50% дэмжих хэмжээний ийм том юу 4.8 үндсэн чиглэлийг хэрэгжүүлэх мөнгө зарчихад яагаад бид нар ажлын байртай байж чадахгүй байна? Их мөнгө шүү дээ энэ чинь. Энэ мөнгө хаана яваад байгаа хэн тусаа гэдэг асуудал хүссэн үсээгөө үүснэ. Бид энэ дээр анхаарах хэрэгтэй. Яагаад эрчим хүчний асуудлаар багнуур дээр баахан улс төржөөд баахан хятадууд орж ирээд энэ станцыг хятадын мэд болголоо гэчихэд яагаад бөөрлжүүд гэдэр огцоогоон газар дээр дахиад хятадуудаа эрчим хүчний төсөл зуруу гэдэг нь бас анхаарал татах сэдв юм шүү дээ. Яагаад бид нар дандаа эдийн засгаар улс төрж бусдыг айлгаж хагаад шал хэрэггүй төслүүдийг гүйцчихэд хийгээд идэв. Тэр багнуур нь болохгүй байгаа бол тэр эрчим хүчний чадлыг хасаад хийгээд явах боломжийг яагаад бид нар ашигладаггүй юм? Хятууд гэж айлгаад байгаа бол хятуудаа яагаад дахиад гэрээ зурдгийг таанууд. Тэр Чоучингийн станц хайцсан. Тэд зургийн өргөтгөл хайцсан. Эрдэнтений өргөтгөл хайцсан гэдээ яривал олон юм биш үү? Яагаад бид нар ийм бодлогогүй байгаа юм бэ? Би нэг үр хэлмээр санагдаад байгаа. Нэг төвшин дарга зөв хэлсэн бодлогогүй. Бямцэг дарга зөв хэлсэн бодлогогүй. Хүрэл Баатар буруу хэлсэн бодлоготой. Бид яагаад алдаагаа хүлэн зөвшөөрөхгүй нэгэ гүрийг суугаад байгаа юм бэ гэдэгт би имзэглээд байгаа. Би сандаа хэлж байна. Хариулах шаардлага байхгүй.